Бүгд цаг нэвтрүүлэгт хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд студиуд манд дараагийн зочид хүрэлцэн ирсэн байна. Нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын ахлах мэрэгчлэлтэн ариун гэрэл, за мөн Монгол улсын соёлын гавья зүтгэлтэн хөдөө аж ахуй их сургуулийн хатан туул цингэнт бүжгийн хамтлагийн удирдахч багш Цалмун, за Эвлийн Ахмад ажилтан мөн гавья Монгол улсын гавья багш Үржин Бадам нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр бас нийслэлийн залуучуудын байгууллага хөгжсөний байгууллага үүсэж хөгжсөний 100 жилийн ан хүрээнд маш олон арга хэмжээнүүд явагдаж байна л да. Тэгэхээр бас энэ арга хэмжээнүүдийн хүрээнд одоо ямар ажил хийгдэж байна аа? Бас энэ талаар үзэгчтэй бас тайлбар өгөх. За нийслэлийн одоо залуучуудын байгууллагын үүсэж хөгжсөний 100 жилийн одоо энэ 23 онд тохиожээ. Энэ сая өнгөрсөн 8 сарын 23-наас эхлээд 10 сарын 23-ныг хүртэл 2 сарын хугацаанд бол одоо айн хүрээнд 6 том үйл ажиллагаа тэгээд бусад одоо жижиг 16 үйл ажиллагаа ингээд цохон боолгодоо явж байна. Тэгээд 8 сарын 23-нд бид Сүхбаатар чанжны хөшөөнд цэцэг өргөхөөр энэ үйл ажиллагаанууд маань эхэлсэн байгаа. За яг одоо өнөөдөр ингээд 10 цагаас нийслэлийн иргэний тэнхимд одоо эрдэм шинжилгээний ухрал ингээд цохон байгуулагдчихаа. За тэгээд ер нь 3 үеийн чуулган гэх мэт ийм томоохон ажлууд байл бид ер нь цохон байгууллаа явж байна. Тэгэхээр бас 9 сарын 23-нд бас тий Улаанбаатар хотод залуучуудын бас тий цэнгүүн болох гэж байна. Тий энэ нь одоо яг ямар цэнгүүн болох гэж байна? Энэ талаар бас тайлбар өг. Аюу цэнгэн хүжгэн. Тий цэнгэн хүжгэн маа. Энэ олон арга хэмжээнүүд юм аа. Бас нэгэ хийсэх нь ер нь бол Монголын хүчит залуучуудын эвлийн 2-р их хурал 1923 оны 10 сарын 23-нд хуралдаа тэгээд дөрмө батлснаар энэ Улаанбаатар хотын хувьсгал залуучуудын эвлийн хороо буюу энэ нийслэлийн залуучуудын байгууллага үүсч өгдсөн. Тэгээд энэ оны маань 10 сарын 23-нд нийслэлийн залуучуудын байгууллага үүсч хөгжсөний 100 жилийн айн арга хэмжээний хүрээнд нийслэлийн одоо Ахмад за одоо эвлийн ажилтнууд тий мөн одоо манай нийслэлийн хөгжсөн залуучууд гэр бүлийн газар бид бүгдийн хамтран зохион байгуулж байгаа олон ажлуудыг дэмжиж байгаа нийслэлийн засаг даргын тамгын газрын хамт олондоос баярлалаа гэж хэлмээр байгаа. Тэгээ бас ажилмаар дэмжлэгтэйгээр угаасаал явагддаг тий. Тэгээд хамгийн гол нь бол маргааш 23-нд Сүхбаатарын талбайд нийслэлийнхэн ер нь одоо цэнгэл бүжиг сонирхож бүгдийг нэг ирж сайхан бүжиглээрэй гэж өрмөр байгаа. Тэгэхэд ер нь яг энэ зүйлийг ярихтай холбогдуулаад нийслэлийн одоо байгууллага эд залуучуудын байгууллагын түүхэнд бол залуус төв, найнт гариг төв, цэнгэл бүжгийг үүсгэн байгуулагч Алтан Цэцэг багш, манай одоо Улаанбаатар хотын хувьсгал залуучуудын эвлийн хорооны үзэл суртлын хилцээхэн. За энэ хилцэд бол манай оргилолт зээчэр бид нар бол бас манай холбооны эвлийн хороонд аргасан найдар гээд одоо их шигсдүүдийн захирал бид бүгдийн бол бас тодорхой хэмжээний хөдөлмөрийн үр ач холбогдол үүсээд ингээд хөгжөөд явж байгаа гэж бас боддгийг. Тэгээд энэ зээчэр маань өстой нөгөө Баянгоор хөгжмөө үүрээл бид нар ч ингээд хөдөө орон нутгуудад хөдөө аж ахуйн одоо бүхэл салбаруудад очиж ажил гэсэн даалгавартай мөн одоо ингээд манай бид сая ярьжсэн тэр цингэнт бүжгийн айс гээд одоо энэ юм кассет тийм энэ кассетийг магнитонд хийгээд тэгээд орон нутагт соёлын төвд очиод цингэнт бүжиг зааж ирсэн тэр хэсэг маань тэгээд цингэнт бүжгийн үүсэл хамгийн одоо их хувь нэмэр оруулсан хүн нэг би бол Хөгжмөжийн коллежийн багш урлан гавья зүтгэлтэн Алтан Цэцэг багшаа боддог. Тэгээ Алтан Цэцэг багш манд бид нарт урлагийн талаас нь маш их сайхан зөвлөгөө өгдөг. Москвагийн одоо бүжгийн сургуулийг төгсөөд ирснийхаа дараа залуучуудад ер нь Монгол улсад энэ бүжгийн урлагт бас нэгэн одоо хэлбэрийг оруулж ирсэн гэж боддог. Тэгээ энэ бүжгийн урлагч их олон үе шаттай шүү дээ уламжлал. Бас цингэн бүжиг одоо сүүлийн үед спорт цингэн бүжиг гэдэг тэгээд эхлэл суурнаас нь эхлээд үе үе дамжаад өөрчлөгдөл явдаг юм хөгжлөлтөө. Тэгээ би бас энд бол Долгор сулан багшигаа, Нанжид багшигаа, мөн одоо бас Багнуурын Балжины багшиг бол одоо хүртэл би одоо би ч одоо 86 оны мэрх гэдэг шүү дээ.
86 оноос манай залуучуудын байгууллага залуус төвөөс энэ цэнгийн бүжгийн 10 заавал сурах 10 бүжгийг одоо хөгжүүлэхэд их их одоо олон ажлууд хийжсэний маань үргэлжлэж бодож байгаа. Тэгээд гол нь бол бас энэ цэнгийн бүжгийн энэ үүсэл хөгжлийн дээр залуус хамтлагийн маань бас өөр өөрөөр маш их байсан. Залуус хамтлагийн дөрөв үеийн дуучтаа би бол ажиллаж байсан. Одоо миний шавнар гэж хэлж байна. Урлагийн Монгол улсын гаяч үзэгчин уран чимэг бай. За нарны унаг кинонд тоглож байсан дуучин одоо филармоны дуучин байсан Боян Бат бай, Оюун Билэг бай, Болроо бай гэдэг үе үеийн одоо залуус хамтлагийнхантайгаа бас хийж бүтээжсэн ажлууд бас энэ цэнгэн бүжиг буюу залуучуудын байгууллагын үүсэл өвчл соёл урлагт нь томоохон үр гүйцэтгэжсэн хамт олон бол манай Улаанбаатар хотын өсгөл залуучуудын эзлийн хорооны үзэл суртлын хилцээхэн бол байсан. Одоо бол нийслэлийн залуучуудын байгууллага гэж хэлдэг болсон. Тэгээд нийслэлийн залуучуудын байгууллага Улаанбаатар хотын өсгөл залуучуудын эзлийн хорооноос хийж бүтээсэн ажил гэвэл ярих юм бол бараг 10-20 цагийн ажил байгаа. Тэгээд би бас хөдөө аж ахуйн их сургуулийнхаа одоо цолн багш маань яагаад би хөдөө аж ахуйн их сургууль гэж янхээр биднийг зохион байгуулж байсан улс төрийн дууны тэмцээн, цэнгэн түжийн тэмцээний одоо хөдөө аж ахуйн их сургууль, анагаах ухааны их сургуулийн дэлбээ хамтлаг энэ төр гээд одоо надад бол ингээд алтаа багшийн цэнгэн түжийн үеийнхний үеийнхний одоо ингээд сайхан сайхан түүх болсон баримт болсон зургнууд одоо бас байна л да. Тэгээд түүх бол түүхээрээ ер нь ямар нэгэн ажил бол хийсэн ажлын үр дүн бол өргөлжсээр байдаг юм л жишээ. За тэгэхээр цалан багш яваа. За юуны түрүүнд одоо Монгол улсад Монголын хувьсгал залуучуудын эвлэл залуучуудын байгууллага үүсч өгчнээ 100 жилийн ан баярын мэндийг хүргэе. Ингээд маргааш бидний гол одоо хийж байгаа өнөөдөр ард түмэндээ хүргэх гэж байгаа зарвал маргааш Сүхбаатарын талбайд 16 цагаас залуучуудтай хандсан одоо Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн одоо тэр үеийн ахмад зүтгэлтнүүд залуучуудтай хандсан одоо цингийн төвчийн хөдөлгөөн гэдэг чинь Монголын залуучууд дээр үед ингэж хийдэг байсан юм аа. Ийм хөдөлгөөнтэй байсан юм аа. Албан байгууллагуудаараа ингэж талбай дээрээ цуглаж үлээвэр хөгжмөнтэйгээ бүжгэлдэг байсан. Тэр үед одоо дараг цэргээрээ одоо ажилчид нь бүгд одоо гутлын үйлдвэр, хевсний үйлдвэр, автобус вааз гэл ингэрдэг байсан гэж ярьдаг байхгүй юу? Тэгээ ингэж бүжгэлдэг байсан энэ урд нийгмээсээ бид нэр соёлоосоо авах юмнуудаа авч залуучуудаа өвлүүлэх юм аа, өвлүүлэхийн төлөө маш одоо өргөн ач холбогдолтой юм цэнгүүнийг зохион байгуулах гэж байгаа. Энд бол ганцхан залуучууд төдийгүй одоо цэнгийн түжиг сонирхож байгаа бүх насныхан бүх хүмүүс ирж Сүхбаатарын талбай дээр маргаач нэг машингийн өдөр гэж байгаа шүү дээ. Машингийн өдөр сайхан алхаад дагаард гараад бүгдэрэг хүүхдүүдээ дагуулад энэ сайхан бүжгийн цэнгүүнийг үзээд цаашдаа олон ажлуудыг хамтарч хийх юм санаанууч төрөн шүү дээ. Ийм болохоор энэ ажлыг хамтран зохион байгуулах гэж байгаа. За миний хувьд бол Монголын цэнгийн бүжиг уламжлалт одоо бүжгүүд гэж ярьдаг. Тэгээ энийг бол би сонсчихсэн. 1934 оны үед одоо анх энэ Монголын уламжлалт бүжиг юу задгаа цагаан хүмүүн төрлөختөн үүссэн түүхтэй байдаг юм байна. За энд болохоор анх одоо залуучууд нэг башхийг халах хөдөлгөөн гэж өрнүүлж энэнийхээ дагуу улаан гэрч цугларч бүгдээрээ одоо ажиллаач хийн, хурлаач хийн, за тэгэл бүжиглэн дуулан саян гэгэрлэх бүхэл ажлаа төлөвлөдөг байж. Тэгээ энэ үед болохоор нөгөө Цэрин лам гэж одоо тийм яруу найраг шүлэг өчтөг эмэгтэй хамгийн амх хүмүүн төрлөختний шүлгийг бичээд тэн дээр нь тухайн энэ цэргийн чуулгын одоо хошууч гэдэг дүнгэр гэдэг хүн бүжгчин Александр II нийлж одоо хүмүүн төрлөختн гэдэг бүжгийг дэгэлж хөдөлгөөний нэвлүүлснээр анх одоо хүмүүн төрлөختн задгаа цагаан гэдэг бүжгийг тэр үеийн залуучууд бүжгэлж олон түгэж ингэж Монголын одоо уламжлалт цэнгэнт бүжиг үүссэн түүхтэй юм байна. За үүний дараа болохоор энэ хөдөлгөөнөөс заав сурах 10 бүжиг гээл явдаг байсан. Бид нэрийг намаг одоо багшин сургуулийн соёлын гэж сурч яхад би одоо нанжид багшаараа одоо заав сурах 10 бүжиг бид нэр заалгаж бүжгийн хөдөлгөөн гэсэн хичээл орж энэгээ сурч гарддаг байсан. За үүний дараа болохоор энэ чинь бас нэг хоёр өөр ялгаа байгаа. Одоо өнөөдөр болохоор Монголын цэнгийн түжигч нь хөгчөөд одоо маш олон төрлийн бүжгүүдийг ингээд үжигэлдэг болсон. Сүүлдээ бүр насан туршидтын синьор насны хамтлагууд гарцсан. Ингээд маш амжилттай хөгжөө явж байгаа шүү дээ. За миний хувьд болохоор зэрэг алтан цэцэг багшигаа бас энэ цингент бүжгийн шин одоо төвшилтөд урлагийг Монголын залуучуудад бүгд Монгол оруулж ирсэн маш өнтэй хөө нэмэр оруулсан юм байхгүй юу? Ягаад гэвэл алтан цэцэг багш өөрөө мэрэгжлийн одоо Москвагийн тэр театр урлагийн сургуулийн та сонгодог бүжгийн ангийг төгссөн. А тэр үед нь Оросод одоо яг энэ цингэнт бүжиг шин тавилтараа явж хийжсэн Европын орнуудад. Энийн юу гэхээр бальны танц гэж тухайн үед тий
өөр юм гэсэн хувцастай, формтай, гуталтай, аятай. Аа тэгээд тэр нь хосын тэмцээн явна, хамтлагийн тэмцээн явна. Яг энэ үед болохоор одоо ихтэй сургуулиудын дунд бас л энэ Монголын залуучуудын холбоотой хамтарч залуучуудынхаа ихтэй сургуулиудын дунд цэнгийн төжинг тим хаврын бэр гэдэг тэмцээнийг 84-5 оноос хийж эхэлсэн түүхтэй байдаг. Миний хувьд болохоор би чинь 1999 оноос хөдөө аж ахуйн сургуулийн соёл урлагийн ажилтан болоо. Хатантуул хамтлагийг одоо хатантуул гэдэг үүссэн хамтлаг байсан. За энийг одоо цаашин залгамжлуулаад хөгжүүлээд одоо энэ хаврын баяр тэмцээнд оролцуулаад тэгээ олон улсын нэг статус дүрмээр нь хчиллүүлээд дундаас нь багш нарыг бэлтгэж гаргаад ингээд хөгжүүлээд явсаар хагаад одоо 24-5 жил болж байна. Тэгээ одоо сүүлдээ монголчууд маань энэ маань дэлхийн спорт болсон, дэлхийд өрсөлддөг болсон. Тэгээ хатан туул хамтлаг маань хамгийн анх 2010 онд стандарт үеийн төрлөөр дэлхийд явж одоо анхны тийм зам мөрийг тавьж ирсэн. Өнөөдөр дэлхийн аварга шалгуулах тэмцээндээ 10 дахь удаага амжилттай оролцоод Монголд дэлхийд одоо таньдаг болчихсон. Монголын хатан туулгийн таньдаг болсон стандарт үеийн төрлөөрөө шүү дээ. Ганцхан одоо хамтлаг дэлхийн аваргад явж байна. Өмнө нас улаан сарны хамтлаг маань явдаг байсан. Одоо сүүлийн жилүүдэд бол хатан туул хамтлаг маань тогтмол одоо тэнд Герман улсад очиж дэлхийн аварга шалгуулах тэмцээнд амжилттай оролцсоор байгаа. Ийм төвхтэй. Маш мундаг залуучуу тий. Бас хаач үедээ бас тий соён гээгээр л хөөсэйг маш одоо юу гэдэг үр дүнтэйгээр хийж байгаа юм завтас болов гэж бодчих л дээ. Энэ касетийг бас харсан чи яг энэ нөгөө шинэ жилийн юунд зориулсан касет байх тий. Яг нөгөө яг цэнгэн бүжгийн бүхэл одоо бүжгтэйгээ тэгээ бүх вайсуудын төрөл вайс гэж чинь маш олон төрөл байгаа шүү. Тийм 5-6 төрлийн одоо бас үйлдвэрүүд маш олон болсон. Одоо ерөөсөө ингэж Монгол хүмүүс чинь өөрчлөл байсаач яг нөгөө үндсэн нэг уламжлалт хөдөлгөөний аяын алдахгүй байна. Хэмжээг нь алдахгүй, нөгөө манерийг нь алдахгүй. Тэгсэн мөрчлөл маш олон янзаар хөрвүүлж байна. Энэ болохоор нөгөө Монгол хүний оюун ухаанаар нөгөө сонирхогчдын нөгөө дасгалжуулагаа багш нарын клубүүдийн дасгалжуулагч багш нар чинь маш гоё одоо ингэ өөрчлөлтэй. Манай Монгол дотроо бол тийм багт яг нэг урлагийн үзлэгт тий яг энэ нэг бүр уламжлалт болсон тий өмнө төрлөктөн затга цагаа ингээд энэ бүжгийг яг ингээд урлагийн үзлэгтээ бэлдээ тий хувцсан өртөл ингээд дээлтээ нөгөө янжмаа малгай өмсөв тий яг бүжгдэг байсан тий тэгээд магнитон дотор касета хийж байгаа тий энэ баг 40 жил юу 30 гаруй жил тадгалж байгаа манай их шиг студийнхаа одоо хүртэл маш олон төрлийн энэ бичлэгийн юунуудаа хийж байгаа тий тухайн үедээ диско дискотик гэдэг нь яг л бидний үеийн би ч одоо 84-өөс хойш үеийн зохиож ирсэн ажлуудын талаар л болов ярих юм бол бас нэлээд сонин сонин зүйлүүд байгаа л да. Нөгөө улс төрийн дууны хамтлаг тэгээд дараа нөгөө 1990 он хамгийн анх манай Улаанбаатар хотын хувьсгал залуучуудын эвлийн хороо болов нөгөө 90 оны хувьсгал гэж өөрчлөөд татан буугдчихлаа шүү дээ. Тэгээд бид намаг ч нөгөө Хуучнаар Бүхтийн паркийн 8 дахь гэрэг төвд луна захирал ураад тэгээд тэнд очиод залуучуудын байгууллагад хийжсэн соёл урлагийн ажлуудыг үргэлжлүүлгээд тэнд ч одоо бараг намайг сард 100 ажил хийгээл тэгээд 8 дахь гэрэг төвийн зохиожсэн санаачилжсэн ажил хийв. Ер нь тэгэл Майкл Джексон, Жанет Джексоны бүжгийн тэмцээн тэгээд энэ бусад бүжгийн тэмцээн бусад одоо Эхрүүдийн баяр гээд олон олон ажлууд байсан л да Аавуудын баяр, Ээжүүдийн баяр гээд эн бүгд манд энэ одоо эвлийн байгууллагын соёл урлагийн ажлынд үргэлжилсэн баггүй юу. Тэгээ өнөөдөр бол манай бас нэг гол томоохон ажил болоод залуучуудын соёлын төвд одоо яг эхэлсэн байгаа да. Тэр нь болохоор зэрэг залуучуудын байгууллага, залуучуудын хөгжил хандлага, эрдэм шинжилгээний баг хурлд одоо би энэ уулзалтынхаа дараа очихоор бас бэлдэж байна. Маргааш тэгээд уй уийхан одоо баг ер нь 8 настай хүүхдүүд 6 настай хүүхдүүд хүртэл цингэн бүжгэлдэг болсон. Тэгээд 6 нас ер нь хэдэн настай ч гэж болно. Тэгээд уй уийн хүүхэд залуучууд ахмадуд бүгдөр ингээд бас энэ ахмадуд цингэн бүжгийнхаа цингүүндээ бас урьж байгаа. Тэгээд ч би бас энэ дашрамдаа 3 уийн залуучуудын байгууллагын төлөө ажиллаж байгаа бүх хүмүүстээ бас 100 жилийн өмнө баярын мэндийгээ бас хүргэж байна. Тэгээ 10 сарын 23-нд их сайхан баяр болно гэж бодож байгаа шүү дээ. Ариуна. Бараг 3 уухны чулуу уу. 3 уухны чулуу болц. Тийм. Сайхан болно. Нийслэлийн гэр бүл хөгжлийн газар тийм үү залуучуудын байгууллага үүсч хөгжсөний 100 жил болвол энэ одоо 23 ондоо тий багтаад ер нь болвол 12 сар хүртэл тий дуустал маш гоё үйл ажиллагаа арга хэмжээнүүд болох болоо гэж бодож байна л дээ. Ер нь бол одоо нэг залуу хүнийг 15-аас 34 насны одоо хүний иргэнийг залуучууд гэж үзэдэг.
Тэгээд Улаанбаатар хотын одоо нийт хүн амын 28% нь бол залуучууд эзэлдэг юм байна. Тэгэхээр ер нь залуучуудын одоо дуу хоолойг шийдвэр гаргах түвшинд хүргэх ажлуудыг бол одоо хийж байгаа. Тэрний нэг нь бол одоо хүүхдийн залуучуудын одоо 100 жилийн ойг тохиолдуулад энэ Ахмад үеийнхэнтэйгээ бид нэр хамтраад ингээд ажил хийж байгаадаа одоо бол баяртай байна. Тэгээд ингээд зөндөө ажил туслаад Ахмадууд маань бас амар итгэвтэй ажиллаад явж байгаад нь баярлаа гэж хэлье. Тэгээд гурван үеийн чуулган болон зөндөө ажил дээр хамтарч байгаа учраас тийм манай ер нь залуучуудын одоо энэ ажлыг одоолтоо сэтгэл зүрхээрээ хийж байгаа. Инхмант дарга, Эрен Заамлын дарга, манай дүүргүүд, хуучнаар бол дүүргүүд гэдэг гэсэн шүү дээ. Дүүргүүдийнхаа бүх эвлийн ажилтнуудад бүх хүмүүстээ маш одоо бацуух ихч маань хүртэл те. Одоо баг 80 хүрж байгаа илүү дээ. Манайх ерэн маш ихтэй ааш. Яг буцаад залуу болсон шүү дээ. Маш гоё тэр тэнгийг хараад, тэр гоё тувыг хараад хүүхэд нас сэргээл юм хиймээр санагдал хүсэл бадрал их гоё юм. Тийм ер нь хүүхд залуучуудын байгууллага хүнд бол маш их одоо ажлын туршлага өгдөг шүү дээ. Тэр маргааш бас яг Сүхбаатарын талбай дээр маш гоё цэнгүүн болохоор тийм бүх насны хүмүүс ер нь одоо маргаашын цэнгүүнд мэн бас оролцох за маргаашч улс төрийн дууны хамтлагууд орно гэж байгаа үлээвэр хөгжмийн хамтлаг яруу найрагчид ер нь манай хатантуул хамтлагийн залуус бүрэн бүрэлдэхүүнээр оролцсон бас Цингэн түжигийн пирамид клуб их цайц клубийн одоо сеньор насны одоо дунд насны нөгөө яг Цингэн түжигийг одоо орчин үеийн тавилтаар бүжгэлж байгаа тийм сонирхогч одоо клубийн тамирчид маань оролцсон бүжгээс болтой а бас манай Монгол улсын одоо олон удаагийн авраг хатантуул хамтлагийн бүжгчин хос бүжгийн спортынхоос анх хоёр номинар байна өөрийнхөө тэн тусгай үзүүлбэрийн үзүүлэн ингээд одоо Скватрийн талбай дээр бүгдээрээ дээр үедээ одоо монголчууд яг талбай дээр цуглаад эвлэлтэн нэгдээд бүжгэлж дуулдаг бие биенээсээ суралцдаг хамтраа ажилладаг бас энэ сайхан уламжлалыг сэргээгийн төлөө бид бүхний хідэн ахмад зүтгэлтнүүд маань бас их сэтгэл хөдлөөд энэ арга хэмжээгээр сайхан болоосоо гэдэг огтлаад сууж байгаа. Ингээд та бүхнийгээ бас өргөнөөр ирж оролцоорой. Та бүхнийгээ маш сайхан байлганаа. Бид бүхэн одоо левер хөгжмөндөө бүжиглээд хөөхтүүдтэйгээ дууж бүжиглээд тухайн үеийн бидний үеийнхэн бол одоо ингээд хөөхд байсан нас нь бол эргэж дурсагдчих маш сайхан одоо сэтгэл төрүүлэх байх гэж бодож байгаа. Тэрс Ахмад настаа тий Ахмад ажилтнууд маань тий дараа дараагийнхаа үеүүдтэй бас тий маш сайхан соёл урлаг тий соёл урлаг мэдээж одоо хүмүүсийг соён гэгэрүүлж төрүүлж алхаж явж байгаа учраас тий энд бас хүчин зүтгэж тий одоо хүртэл ингэж явж байгаад нь маш их баярлж байна. Баярлалаа. За тий залуучуудын одоо гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газраас бас одоо энэ жилд өшөө ямар ямар ажлууд хийх гэж байна. Сая 2021 оноос 2021 оноос хороо одоо төрийн байгууллагын бүх шатанд залуучуудын хөгжлийн зөвлөл гэж байгуулагдсан байгаа. За одоо нийслэлийн хэмжээ бол 403 одоо хөгжлийн салбар зөвлөлүүд ингээд ажиллаж байгаа. Тэгээд тухайн байгууллагын дээрэд мөн адил төрийн бас байгууллага хувийн хөвшил тэ байгууллагын дээрэд бол залуучуудын бас хөгжлийн зөвлөл байгаа. За тэгээд тухайн байгууллагынхаа үйл ажиллагаа болон нийслэлийн одоо нөгөө нийслэлийг хөгжүүлэх гол үндсэн төлхөр бол мэдээж залуучууд байдаг учраас одоо байгууллагынхаа хөгжлийн одоо гол ажлыг бол залуучуудынхаа зөвлөлөөр одоо холбогдуулж хийх энэ ажлуудыг бол хийж байгаа. За дээр нь саяхан бас нөгөө юунд төрийн ордонд залуучуудын чуулган зохион байгуулагдсан. За энэ нийслэлийн залуучуудын дуу хоолойг бол шийдвэр гаргах түвшинд хүргэх ийм зорилготой ажил ингээ хийгдсэн байгаад байгаа. За мөн адил залуучууд маань залуучуудын зөвхөн одоо манай байгууллагын дээрх залуучуудын хилц гэж байдаг юм бол одоо тусдаа залуучуудын одоо газар гэж байгуулагдсан чага. Энэ ажлууд л болгоон төвшөнд л явагдсаж байгаа. Тэгэхээр бас 15-аас 35 насны одоо залуучууд тий бас өөрсдөө бас дуу хоолойгоо өргөж тий энэ залуучуудын байгууллагуудтайгаа бас хамтарч ажиллах тий энэ одоо юу гэдэг нь улс орны хөгжилд маш их нэмэртэй байх болов уу гэж бодож байна л да. Ер нь иргэн бүрийн оролцоо маш чухал. Тэр даа ялангуяа
залуучуудын оролт бол маш чухал байдгаа. Тэгэхээр залуучууд өөрсдөө идэвхтэй ямар арга хэмжээ зохион байгуулагчтай энэ дээр идэвхтэй ажиллах хэрэгтэй. Мөн оюутнууд тий сургуулийн одоо их сургуулийн дэргэдэх оюутны зөвлөлүүд байгаа. Энтэйгээ хамтарч хоорондын холбоо үйлдэлээ маш сайн сайжруулах хэрэгтэй байгаад байдаг. Тэгэхээр залуучууд маань бол идэвхтэй байгаарэ. Одоо үйл ажиллагаа явуулж байгаа арга хэмжээнүүдэд маань одоо идэвхтэй оролцоорой л гэж уриалмаар байна. Тэр бас өнгөрсөн удаас өргөдөж ирэхтэй бас тий хайр нэмхэн цаг гэдэг бас тий арга хэмжээ зохион байгуулж ирсэн тий мэдээж хүн болгоо одоо гар утсандаа маш их цагийг үрж байна тий хайрын цагийг хайрын цаг болгоё гэж хэлсэн тий тэгэхээр залуучууд маань ч гэсэндээ энэ цагийг тий одоо өөрсдийнхөө бас ирээдүй тий энэ цаг хугацаанда бас илүү их одоо цаг зарцуулж тий хөгжилд бас нэмэр болохыг залуучуудаас уриалж байна тий оюутнууд маань ч гэсэн мэдээж ирэх хичээл их байдаг ч гэсэн энэ хажуугаар бас залуучуудын байгууллагт хандаж бас тий мэдээж одоо ихтэй сургуулийн 10 жилийн сургуулиудтай бүгднтэй нь холбоотой байдаг болов уу гэж бодож байна. За залуучууд руу чиглэсэн үйл ажиллагаа зохион байгуулахад бол манай байгууллагын өв тал үргэлж нээлттэй байдаг. За хамтарч ажиллахад бол таатай нөхцөл байдал бол зөндөө байгаа. За 23 онд бол залуучуудын байгууллагынхаа 100 жилийн хүрээнд бол одоо маш олон арга хэмжээнүүдийн нэг нь бол төрөөд аялал гэдэг нэг зохион байгуулж байгаа. Дээр нь бас энэ өвчин цэнгүүнийхээ одоо ажлын хүрээнд бол TikTok reel-ийн дууралтаа бас зарлж байгаа. Одоо арай нэг орчмын чиг хандлагыг оруулах маягтайгаар энэ ажлуудыг бол төлөвлөлт ингээд бэлтгэл ажил хаагаа явуулж байгаа. Тэгээ энд маань бас залуучууд маань идэвхтэй оролцоорой. Хүүхдэл одоо 15-аас дээш насыг бол залуучууд гэдэг үзээд байгаа юм чинь идэвхтэй оролцоорой гэж хэлээ. TikTok гэдэг бас их сонирхолтой юм тий. Орчин үеийнхээ одоо хүүхдүүд бүгдээрээ TikTok-ийг сонирхдаг, reel хийгээл тий бүжиглээл ингээд байгаа шүү дээ тий. За таны хувьд бас дурсамж тэгээ 100 жилийн ой хүрээнд бас ямар гоё дурсамжууд байна. Тэгээ ер нь бол энэ 100 жилийн ой хүрээнд манай бас үе үеийн эвлэлийн байгууллага залуучуудын байгууллагынхаа маань дахиж цуглаж байгаа нь бас бид нар ингээд нэг хэсэгтээ ингээд бие биенээс юм нэлээ хол байлаа шүү дээ. Тэгээ одоо ингээд эргээд цуглаад ирэхээр тэгэл гарал хуч өннийхээ сая бид нар бас манайхны баяр боллоо л дээ. Чанхан төр дээр очиод тэр чинь баг маш ихтэй баг 200 тонн цуглаж байгаа. Тэгээд тэдний хаан донд нөгөө цэгийн түгэн тэмцээ юм уу явуулгад ирсэн. Тэр чигээр яг хуучныхаараа байгаа байдаг. Тэгээд залуучуудын байгууллага бол миний хувьд дурсан маш ихтэй байдаг. Ялангуяа 8 дахь гариг төв, залуус төв гэх тээ тэнд хийж байгаа ажлуудаасаа одоо бас ярих юм бол тэндээс төрсэн авиаснуудыг дурдах юм бол одоо ялангуяа тэр улс төрийн дууны наадам чинь хамгийн их өрсөлдөөнтэй хамтлаг нь өөрийн туяа хамтлаг инээмсэл хамтлаг байсан баггүй юу? Тэгээд Германд улс төрийн дууны наадамд манай одоо усаас төлөөлж ингээд бас явуулах болоход 3-р сургуулийн 3 охин маань бас тэр тэмцээнд оролцоод ирсэн. Тэгээд тэр 3 охины маань нэгийг бол та бүх аягүй сайн мэднэ. Одоо миний бас шав нарын нэг гэж хэлж болно. FM 107.5-ын цахирал Ариуна. За Ариунагийн багийн одоо хамтлагийнхан бол тэгээ Германд явчихлаа. За бас одоо энэ яг Москвад явж исэн юм аа. Энэ яг харах тасгийн мэдгүй чамд харагдаж байна уугүй юу? Энэ нь шүү улсын багшийн их сургуулийн өрөө хамтлаг байхгүй юу? За энэ өрөө хамтлагийн гоцод дуучин нь болохоор манай гавьяч жүжигч нар мартаа. Тэгээ базар аргачаа гэдэг. Тэгээ би юу хэлэх гэж байна гэхээр энэ улс төрийн дууны одоо тэмцээнүүд хамтлагаас бас одоо урлагийнхан маань төрчихсөн гэж хэлж байна. Одоо манай Мөнхан Харантай хамтлагийн хин байна штэ. Сарантуя. Сарантуя дуучин маань Мөнхан Харантай хамтлаг. За бас манай энэ Цингэн бүжгийн бас үе үеийнхний нэг татагдвал зүгээр манай хуучны хүүхдүүд маань залуучууд маань санаанд нь орж магадгүй одоо тэгээ бид нэр яг тэргүүн байр эзнийхэн дараа энэ эрдэнтийн хамтлаг багч байна. За энд би бас нэг гоё зураг байгаа. Энэ болохоор зэрэг манай шүүгчд энэ дотороос манай алтан цэцэг багш маань харагдаж байгаа. Тэгээд алтан цэцэг багш харагдаж байна. Бас нөгөө шагналсан бүх шагналтнууд харагдаж байна. Тэгээд энд төгсөө маань яг энэ
энэ тал дээр гэж тийм энэ төгсөө маань яг энэ харагдж байна. Энэ хөгжмөн коллежийн хамтлагийнхан бол удаа дараад нь төрүүлж байсан ахлагч төгсөө маань одоо Америкт маш том театрын бүжигч хийж байгаа шүү дээ. Төгсөө бүжигч маань тэгээ манай оюун билэг дуучдын маань талаар сайн мэднэ. Тэгээд үзэл сурт соёл урлаг үзэл суртын эзэртний хамгийн их надтай бас мөр зэрэгцэн ажиллаж байсан зээчрийгээ дусахгүй байж болохгүй. Манай зээчрийг бол үе үеийн ахмадууд, эвлэн ажилтнууд бол зээчрийг маань их сайн санаж дурсаж явдаг. Тэгээ ягаад гэвэл зээчэр маань маш хэцүүтэй. Ерөөсө бүх юм одоо ороод болохгүй юм болоод тэгэл тэр бүгдийг хийгээ. Оргил болд байна. Тэгээд яг хоо энэ 8 дахь гариг төвөөс хийжсэн ажлуудын талаар хэлэх юм бол тэгээд төрөн бас би бас хэлсэн шүү дээ. Бүх элчин сайдын яамдуудаа хамтарсан янз янзын ажлуудыг хийжсэн үе үеийнхэн маань та мэднэ. Манай ахмадууд маань ч гэсэн сая бас тэрийг дурсаад бүгдээрээ хамтдаа их гоё баярлж хэлсэн. Тэгээд спортын маш гоё шинэлэг тэмцээнүүдийг хийж байлаа. За тэгээд манай эвлэн байгууллагаас төрсэн яруу найрагчдод бас маш олон байдаг шүү дээ. Манай Сарантуя байна, Бор дарга байна. Тэд нар манаас маргааш бас өөрсдийнхөө дуу хоолойг өргөх байх гэж би бодож байна. За тэгэхээр бас бидний урилгыг хүлээн авч сүрэлцээрсэн тавартаа маш их баярлалаа. Тэгээд маргааш Сүхбаатарын талбайд 16 цагаас Улаанбаатар залуучууд цингээд бүжгийн цингүүн болох гэж байгаа маа. Тэгээд энэ цингүүнд бас өргөнөөр ирж оролцоорой гэж хэлмээрэн тий. Тэгээд энэ бас залуучуудыг маань бас соён гэгэрүүлдэг бас энэ сайхан Ахмад та бүхэндээ маш их баярлалаа. Цаашдаа ч гэсэндээ энэ үйлсэд ажиллаж яваарай гэж хэлмээрэн аа. Тэгээд бас нийслэлийн гэр бүл залуучуудын хөгжлийн газрын бас хийж байгаа энэ 100 жилийн аян хүрээнд бас хийж байгаа ажлууд нь бас өшөө илүү гоё ажлууд бас хийгдэх болоо. Тэгээд ажилтнаас амжилт хүсье. Та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхэн бас уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэн ерөөё. За маш их баярлалаа. Үзэгч та бүхэн маргаашийн арга хэмжээнд бас өргөнөөр оролцоорой гэж уриалмаар байна. Ингээд үргэлжлүүлээ UBS-тэйгээ хамтагаараа.